Ньюс агентлаг уншигчдаа видео мэдээ болон одоо ярилцлагын цагуудыг хүргэж харуулсан. Тэгэхээр манай ярилцлагын анхны зочноор Төрийн банкны гүйцэтгэх захирал Бацсайхан оролцож байна. Тэгэхээр Бацсайхан захирал маань энэ Төрийн банкны гүйцэтгэх захирлын албанд шал томилогдоод дөнгөж 7 хоног байгаа маа. Тэгэхээр бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Тэгэхээр тань тавих эхний асуулт маань мэдээж одоо олон нийтийн дунд маш их анхааралтай байгаа гэмүү хүлээлт үүсгэж байгаа асуудал байна. Юу гэхээр мэдээж 100 мянган айл орон сууц хөтөлбөрийн хүрээнд олгож байгаа зээл тойрсон асуудал байгаа. Өнгөрсөн хугацаанд яг хэдэн хүнд олгодоод амжиж ба тэгээ одоо яг хүлээлт үүссэн ямар хүмүүс хэдэн хүн байна вэ гэдгээс хэлээ ярьцлага эхлэе. За баярлалаа. Тэгэхээр Төрийн банк байгууллагад одоо дөрөвдөг жилийнхаа нүрийг үзэж байна. Тэгээд энэ хугацаанд бол сая өнгөрсөн жил засгийн газраа шийдвэр гаргаад бага дунд орлоготой иргэдэд орон сууцчлах зорилттой 6% хүүтэй гэдэг нь зээлийг олгож эхэлсэн байгаа. Тэгээд энэ зээлийн процесс яаж явсан бэ гэхээр иргэд бол зээлийнхээ материалыг орон сууцны санхүүжилтийн корпорац дээр бүрдүүлж өгөөд орон сууц санхүүжилтийн корпорацаас бол Төрийн банкнд бол иргэдийн материалыг нааш нь ирүүлсэн байдаг. Тэгэхээр иргэд нэг дарааллын тухай асуудал яриаддаг. Дарааллын тухай асуудал нь бол Төрийн банкнд ирэхээс илүү орон сууцны санхүүжилтийн корпорац дээр материалын хэр зэрэг богино хугацаанд яаж бүрдэж ирсэн юм бэ гэдгээс их хамаардаг юм лээ. Тэгээ орон сууцны санхүүжилтийн корпорацаас бол нийтдээ нэг 40000 орчим хүний материал ирснээс өнөөдрийн байдлаар бол бид нэг 1200 хүний зээлийг олгоод дуусаад байна. За энэ зээлийн олголт юутай холбоотой вэ гэхээр эн чинь эргээд нөгөө төрөөс хэрэгжүүлж байгаа хөтөлбөр учраас төсвөөс орж ирж байгаа мөнгөний их үсвэр дээр нь толгуурлаж явж байгаа. Тэгээс сүүлд бол 30 тэрэм төгрөгийн их үсвэр шийдсэн байгаа. Тэгээд тэр шийдсэн их үсвэртээ тааруулаад өнөөдөр бол орон сууцны зээлийг багваагаар олгоод үргэлжлээд явж байна. Тэгэхээр цаашид одоо энэ 30 тэрбумаас гадна ерөөхдөө цаашид нь үргэлжлэхгүй юу гэдэг бас асуулт байна л да. Тэгээ энэ дээр яг банкны зүгээс ерөөхдөө төлөвлөсөн одоо баримтлаж байгаа бодлого гэх зүйл. А ерөнхийдөө яг өнөөдрийн бодит байдлыг харж байхад бол 6% гэдэг зүйл нь хүмүүст илүү их сайхан таатаа сонсогдож байгаа боловч яг үнэн чанартаа бол хүмүүсийн ачаа нуруунд дээр ирж байгаа ачаа бол төвнөөс илүү болцсон байгаа. Үнэндээ бол өнөөдөр 6% хүүтэй зээл аваад баярлж байгаа боловч энэ нь бараг 12% хүүтэй зээлээс илүү ачааллыг иргэдийн нуруунд дээр авчиж байгаа. Энэ нь юутай холбоотой вэ гэхээр 1 метр квадратын үнийн өсөлттэй холбоотой. Зүгээр 55 метр квадрат талбайтай байрыг л 6% хүүтэй зээл гаргахаас өмнө авч ирсэн үнэлгээ өнөөдрийн үнэлгээ хоёроор зөрүлэл харьцуулаад үзэх юм бол иргэдийн нуруунд дээр шууд үнийн зөрүүгээр 30 сая төгрөг нөгч. Тэгэхээр энэ бол цаашдаа бол нэлээд зөв голдрол руу оруулах шаардлагатай зэйлүүдтэй л гэж ойлгож байна. Тэгэхээр Төрийн банкны үйл ажиллагааг иргэд олон нийт бас төдийлөн сайн ойлгохдгүй ч юм уу те төдийлөн сайн мэдлэг муутай байдаг юм шиг санагддаг. Төрийн банк гэхээр л одоо юу гэдгийг төрөөс одоо 100% хамааралтай ч юм уу те төрийн л одоо чиглэлийн дагуу ажилладаг банк гэж хараад байна л да. Тэгэхээр энэ төрийн гэдэг ойлголт маань арилжааны банкудаас яугаар ялгаатай байгаа юм бэ? Яугаар онцлог байгаа юм бэ гэдэг. Тэгэхээр Төрийн банкны яг үйл ажиллагаа, бүтц зохион байгуулалт, өнөөдөр явж байгаа процесс бүх юм бол энгийн л арилжааны банк. Яугаараа ялгаатай вэ гэхээр өмчийн эзэн нь төр байхгүй. Тэгэхээр ер нь бол дэлхий дээр арилжааны банкуд бол өөр өөрийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. А өмчийн эзэд нь бол төр болон хосолсон хэлбэртээ олон улсын хувь хүний, компани гэдэг янз бүрийн хэлбэр байдаг. Тэгэхээр өмчийн хэлбэрийн нэг хэсэг нь л төр болохоос биш. Төрийн банкны явуулах үйл ажиллагаа бол мөн л иргэд рүү чиглэсэн ялгаа байхгүй. Бус арилжааны банкуудтай яг адилхан үйл ажиллагаатай гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл Төрийн банкнд итгэж хүмүүс мөнгө хадгалуулж байгаа, Төрийн банкаар итгэж хүмүүс үйлчлүүлж байгаа, Төрийн банкнаас хүмүүс зээл авч байгаа. Энэ зээл хадгаламж харилцах данс гэдэг энэ бус банкуудын үйлчлэлтийг ижил төрлийн үйл ажиллагаанууд бол бүгд Төрийн банкнд байгаа гэсэн үг. Өмчлөлийн хэлбэр нь л төр байгаа. 6% хүүтэй гэхээс илүү одоо энэ дээр одоо юу гэдэг нэг тавигдах шаардлагууд байгаа даа шүү дээ. Иргэдэд нөгөө тэрийг хүртэх боломж нь хязгаарлагдмал юм шиг байгаа даа л да. Тэгэхээр энэ дээр одоо юу гэдэг өөр одоо ямар ямар боломжууд байж болох вэ? Ба яг хоёр нь ганцхан 6% хүүтэй зээлийн тухай асуудал биш. Ер нь бол нийтдээ зээл тавигдах шаардлага, зээл авахын тулд хүмүүсийн бүрдүүлж байгаа материал гэдэг энэ олон асуудлууд бий. Тэгвэр энэ дээр бол миний барьдаг зарчим бодож байгаа зүйл бол аль болохоор зээл авах гээд ирж байгаа иргэдийн хувьд хүндрэл хэрэгдэл багтаа байхыг л чухалчлах ёстой. Өнөөдөр бол арилжааны банкуд янз бүрийн шаардлагууд тавьдаг шүү дээ, тийм. Тэгэхээр тэр шаардлагуудыг аль болохоор багасгах ёстой гэж үзэж байгаа. Би өнөөдөр Төрийн банкны захирлаа томилгодоод 7 хоног чинь. Энэ хугацаанд бол бас Төрийн банкнаас зээл авахын тулд хүмүүс хамгийн хялбар байдаг тэр нөхцөлийг бүрдүүлэхин төлөө ажиллана. Өнөөдөр цалингийн зээл авахын тулд 5 төрлийн материал хөн бүрдүүлдик бол энэнийг яаж 3 болгож болох вэ гэдгийг л олох хэвээр. Ер нь бол материал их бүрдүүлснээр зээл эрсдэлгүй байдаг юм биш.
Ер нь бол иргэдэд айлтлахаар хамгийн гол нь чиргэдэлгүй олон цаас бүр төлдөггүй тэгээд шуурхай хэрэгцээг хангахдаг энэ үйлчлэгийг л төрийн банк үзүүлдэг байхын төлөө өөрчлөлтийг хийнэ л гэж ойлгож байна. Тэр бусад банкудаас хүүгийн хувьд өндөрч гэдэг юм уу тиймэрхүү бас ойлголттой байгаа юм л даа. Тий, өрсөлдөх чадварын хувьд бол нэг хоёр үзүүлэлт байдаг л да. Хүмүүс ихэвчлэн хүү хараад байдаг. А хүүнээс гадна хүчин зүйл гэж бас байна. За жишээлбэл хадгаламж дээр ихэд бол хамгийн чухал харгалзаж үзэх ёстой зүйл бол энэ банк ихтгэл даах уугүй юу гэдэг асуудал. Найдвартай юугүй юу гэдэг асуудал хамгийн чухал. Хүүнээсээ илүүтэйг. Өндөр хүү санал болгож байгаа тэгээд эрсдэлд орчдөг ийм практик туршлага бол манад олон биш үү. Тийм учраас арилжааны банкуудыг харах гол харц нь бол найдвартай байдал, тогтвортой байдал. Тэгэхээр төрийн банкны хувьд бол энэ тал дээр бол бид нүүр бардам хэлж чадна. Яг гэвэл хамгийн найдвартай зүйл бол өөрөө төр гэдэг. Тэгэхээр төрийн банкны хувьд бол төрийнхөө хяналтанд ор байна. А дээр нь төрийнхөө одоо бүх удирдлаганд ор байна. Тэр тусмаа бид бол энэ Монгол банкнаас тавьж байгаа шаардлага шалгуур үзүүлэлтүүдийг бүгдийг хангаад ажиллаж байгаа учраас төрийн банкнд бол бүрэн итгэж болно гэдгийг хэлیں۔ А зөвхөн хүүний хувьд бол төрийн банкны хувьд өршөлт хүч хүйтэй байгаа. Өөрөөр хэлбэл бусдаас нэг айхтар дүйлгэж дээшээ гарсан өндөр хүүгээ амлахгүй, а бусдаас хитрхи доогуурхан амлахгүй. Ер нь зах зээл хүлийн зөвшөөрөлтөх хүү гэж байдаг л да. Тухайн банк амлаж олно, эргэн хүсч болно. Тэгэхдээ зах зээл дээр хүлийн зөвшөөрдөг тийм хугарлын цэг гэж аливаа юмд байх ёстой ш, тэнцвэрийн цэг. Тэр тэнцвэрийн цэгийг олсон хүүгэл санал болгоно гэдэг энэ зарчмаар явж байгаа. За зээлийн хувьд ч гэсэн мөн ялгаагүй л дээ. Зээлийн хүү ямар байхаас илүү зээлийн нөхцөл ямар байх уу гэдэг нь маш чухал байхгүй юу? Зээлийн нөхцөл гэдэг дотор тэр төрөний хэлдэг бичиг гарантийн бүрдүүлбэрээс эхлүүлээл зээл шийдвэрлэх хугацааны асуудал байна тий. Эргэн төлөх хугацааны асуудал байна. Зээлийг эргэн төлөх нөхцөлийн асуудал байна. Энэ бүх нөхцлүүдийг аль болох хэрэгдэд чирэгдэл хүндрэл багтаа таатай байх ийм зарчмыг л бол баримтлал төрийн банк ажиллана. Цаашдаа ч гэсэн энэ лүү чиглэсэн чиглэлийн өөрчлөлтүүдийг хийнэ. Өөрөөр хэлбэл зээл авч байгаа хүнд буцаагаад зээлээ төлөхөд нь хүндрэлгүй байх хэрэгтэй гэдэг энэ зарчмыг барьна гэж ойлгож байна. Тэгэхээр иргэдийн ихтгэл гэдэг бол банкны бас нэг томоохон шалгуур үзүүлэлт гэ та хэллээ шүү дээ. Тэгэхээр юу гэдгийг олон нийтийн дунд гарч байгаа хэл мэдээллийн хэрэгслэр гарч байгаа янз бүрийн мэдээллүүд одоо энэ ихтгэлцэлд бас нөлөөлөх шууд нөлөөлөх магадлал маш их өндөр байдгаа. Тэгэхээр сүүлийн үед ч гэсэн мэдээж танай банктай холбоотой янз бүрийн мэдээллүүд гарч байна. Одоо төлөөлөл өдөртөх зөвлөл нь бүрэн бүрэлдэхүүнээр өөрчлөгдлөө. Энэ хүмүүсийг одоо бүгдийг халт солилоо. Энэ хүмүүс нь бол юу гэдгийг 6% хүүтэй зээл олгосон асуудлаас болоод юу гэдэг мөнгө төгрөг завшсан гэж юм албан тушаал танил талаа ашигласан гэх мэт одоо маш олон мэдээлэлүүд гарч байна тий. Тэгэхээр энэ дээр бас банкны зүгээс тодорхой тайлбар хэрэгтэй болов уу гэж. Тий. Иргэдийн ихтгэлцэл чухал. Банкнд мөнгөө итгэж найдаж мөнгөө хадгалуулсан байгаа хүмүүст бол банк хамгийн гол нь итгэлийг алдахгүй л байх хэрэгтэй. Аа тэгтэр төрийн банкны тухайд бол тодорхой хэмжээгээр хууль бус юм уу, шударга бус үйлдэл хийсэн тэгээд түүцэд байсан гişүүд нь хувьдаа мөнгө цаас авсан, хууль зөрчиж авсан ийм үйлдэлүүд бол байна. Энийг гаргаж тавьж байгаа нь бол харин таны итгэлийг алдаагүй байгааг илэрхийлж гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл ийм хууль бус, ийм босромог зүйл байсан, энэ зүйлийг гаргаж тавиад энийг цэвэрлээд цаашаа хэрэггүй тунгалаг явах хэвээр. Тийм учраас энэ төрийн банкнд өөрчлөлт хийсний гол утга учир бол энэ төрийн банкн дээр байсан тэр хууль бус, босромог зүйлүүдийг илрүүлэх, тасан зогсоох тэр зүйлийг цааш нь гарахгүй байхтал оршиж байгаа. Тийм учраас ерөнхийдөө саяын гарсан зүйлүүд бол үнэн дээр төрийн банкын дээр бас тийм сэтгэл дутмаг ажиллаж ирсэн илэрхийлж гэж хэлж болно. Тэгэхээр миний цааш баримтлах зарчим бол ерөөсөө нэг зүйлийг хэлж байгаа. Ажлын байрандаа хүн тэнцэж байгаа бол тэр хүнтэй л цаашаа ажиллана. Ажлын байрандаа тэнцэхгүй байгаа нөхцөл хүнд зориулж ажил бий болгодог, хүнд зориулж бүтэц бий болгодог тийм. Хүнд зориулж албан тушаал бий болгодог энэ тогтолцоог халах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Тийм ч учраас энд банкн дээр байж байгаа тийм хууль бас тийм болдохгүй бүтэхгүй байгаа бүх зүйлүүдийг илрүүлсэн энэ бүх зүйлүүдийг арилгана. Цаашдаа энэ бүх зүйлүүдийг гаргахгүйгээр хэрэггүй тунгалаг явуухын орчныг л бүрдүүлж юм гэж ойлгож байна. Тэгэхээр таны хувьд олон жил банкны салбарт ажилласан гэхдээ дандаа арилжааны банкудад ажилласан гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ төрийн гэдэг ийм банкнд ажиллаж чад бас төртөөгөө нэг уйлдаж ажиллах шаардлага гарна. Тэгээд дээрэс нь бас энэ банк одоо юу гэдэг энэ салбартаа бас өрсөлдөхүй хэмжээний банк болох тийм зорилго бас ингээи хоёр юм байгаа даа багчаа. Тэгэхээр энэ хоёр маань яг юу гэдэг яг зөвхөн хувийн хөвшөлд ажиллах юм төрийн статустай байга банк хоёрт ажиллах тэг өдөртөх хоёр одоо явгаар ялгаатай юм бол үйл ажиллагааны хувьд бол ямар ч ялгаа байхгүй. Ялгаагүй арилжааны банк. Ялгаагүй иргэдэд хадгаламжийн бүтээгдэхүүнээр үйлчлдэг, зээлийн бүтээгдэхүүнээр үйлчлдэг, төлбөр тооцоогоор үйлчлдэг, цахим банкаар үйлчлдэг бүх үйлчлэгээ ажилгэн. А ганц ялгаатай зүйл нь өмчийн эзэн.
өмчийн эзэн төр. Төр байгаа учраас илүү надад төхөмтэй ч байгаа нэг талдаа. Ягаад гэвэл төрийн итгэлийг зүг авч явах хэрэгтэй. Төр надад бас итгэж энэ төрийн банкыг үйл ажиллагаагийн чигдрүүлээд тэр болохгүй гэдэггүй байгаа юмнуудыг олж илрүүлээд засаа сайжруулад тэгээд нэг хэрэггүй тунгалаг банк болгож хөгжүүлээ гэдэг ийм итгэлийг төр надад үзүүлж энийг хийж чадна гэж төр надад итгэлэлсэн учраас энэ итгэлийг алдахгүй төлөө өөрт байгаа мэдлэг боловсрал өөрт байгаа жаахан туршлага чадах бүхнээ зориулж ажиллахад бол илэн байгаа. Энэ төрийн банк бол тэр бусд хууль бус гэдэг юм уу шодрог бус үйлдэлүүд нь арилсан ийм сайн банк болж хөгжих бүрэн боломжтой. Энэ ажлын эхлэл тавигдчлаа. Өнөөдрийн байдлаар бол энэ төрийн банкны хувьд л үйл ажиллагаа нэг айхтар унаад дороотойод айхтар хүнд байдалд орчихсан бол байхгүй. А гэхдээ энд бол хууль бус шодрог бус үйлдэлүүд бол байгаа. Тэр бүгдийг илрүүлээд зас сайжруулад ингээд цааш нь илүү сайн сайхан болгож хөгжүүлэх байгаа. Төрийн банкнд бол итгэж болно гэдэг юм. Харилцагчны хүрээ ерөнхийдөө тэгээд тавтамжтай өсч байгаа юу? Яг өнгөрсөн 3 жилийн хугацаанд л харилцагчны та өссөн байгаа. Харилцангуугаар өссөн байна. Эргээ төрийн банк ч гэсэн хийх ажлууд байгаа. Харилцагчдын банкыг итгэж банкыг сонгох сонголтыг бий болгохын тулд харилцагчид чиглэсэн тэр өөрт нь хэрэгцээтэй шаардлагатай байгаа бүтээгдэхүүн үйлчлэгийг бий болгох шинчиллийг шаардлагатай. Энэ шинчиллийг эхлүүлсэн учраас одоо бол харилцагчдын итгэх итгэл харилцагчдын банкар үйлчлүүд их хөс сонирхол улам бүр өснө нэмэгдэнэ гэдэгт бол эргэлзэхгүй байна. Тэгэхээр сүүлийн асуултыг тань тавь. 6% хүүтэйгээд хүмүүс баярлаад ингэсэн болоод цаана хохиролтой байна гэдэг чинь. Тэгэхээр эн чинь төр хэдийгээр ийм одоо юу гэдэг юм бодлого шийдвэр гаргаж байгаа ч гэсэн мэдээж банкныхаа энэ юу та ойлдох те иргэдтэй яавал илүү ашигтай байх вэ гэдэг дээр одоо тохиролцох гэх юм уу тийм анханасаа энийг одоо эхлүүлэхдээ ингэж сайн төлөвлөх хэрэгтэй юм шиг санагдлаа л та. Тэгэхээр цаашид эцсийн газраас бодлого хэрэгжүүлэх байх. Гэвч одоо энэ нь юу гэдэг 6% хүү шиг ингэдэг ийм хэцүү хүн байдалтай хүмүүсийг ингээд үлдээгээд байх юм бол бас хэцүү тий. Тэгэхээр энэ дээр таны бас бодлыг сонс. Тийм тэгэхээр аливаа зүйл дээр бол тэнцвэрийн цэг гэж байх ёстой шүү дээ. Хоёр хүн хоорондоо бизнес хийсэн ч, хоёр хүн хоорондоо хөдөлмөрийн харилцаа үүсгэсэн ч, аль алинийхаа эрх ашгийг тэнцвэр хэмжээнд авч явах ёстой тий. Тэгэхээр энэ аливаа шийдвэр гаргаж, аливаа иргэд рүү сайн сайхан зүйлийг иргэдэд хүргэе гэж байгаа бол тэрнийг хүргэх тэр гарц гүүр шийдэл их үсүр энэ бүх зүйлүүд нь харилцсан уялдсан харилцсан тэнцвэрээ хадгалсан ийм л байж аж илүү үр дүнгээ өгдөг л дээ. Тэгэхээр саяын энэ хэрэгжүүлсэн 6% хүүтэй зээлийн тухай асуудал бол яг нэг үг хэлэхэд бол хэнтэн ч ашиггүй хэлбэрээр шийдсэн зүйл байхгүй юу. 6% гэдэг 6-гийн тоон хүмүүст илүү гой жижиг гэн харагдаад байгаа болохос биш. Энийний цаана ахаад хэд дахин 6 болгосон зардлыг тэр иргэдээс авч яана гэдгийг бол өнөөдөр ойлгохгүй байгаа. Ийм нөхцөл байдал үүсгэсэн байгаа учраас ер нь бол засгийн газар шинчлэлийн засгийн газар бол дараагийн хөтөлбөрийг боловсруулж эхэлж байгаа юм байна лээ. Тэгэхээр энэ дараагийн хөтөлбөр дээр бол энэ сулд залуудаа зассан эргээд иргэдтэй ч ашигтай банкнаа ч хэрэгтэй төрдөө хэрэгтэй ийм хэлбэрийн зохицуултыг дараагийн хөтөлбөрөөр гаргаж ирэх байхаа гэж бодож байна. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч ярилцсанд. За баярлалаа. Тэр өнөөдрийн манай ярилцлагын зочин Төрийн банкны гүйцэтгэх захирал Бацаахан байлаа. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.